네가 어떨비 어근다 다 알도 지 하실 줄 아는 네가 디쉘 한 메드 가즈로 해 их холоо сар манддаг эртний далай төр бид энд яаж очихгүй хүрх зам хинэгний харцанд нуудаж байдаг тэр цаг хугацаа гэж юу болохыг мартсан нэг юм охин алга болоход миний эргэн тойрон өөрөөр харагдсан Үнэндээ би аялаад маш удаан хугацаа өнгөрлөө. Явахаас өмнө хэн байснаа ч сайн санахгүй. Одоо миний өмнө байгаа зам бол хязгаар. Нутгийн ус солигдох тутамд миний дурсамжууд бүдгэрсэн. Тэд хаа нэгтэй байгаа хэрнээ би гараараа хүрч чадахгүй. Оршлох тасам дотор сэтгэлийн мэдрэмж ирээдүйд би шинээр талсан. Би хэдийгээр төрсөн ч хэн нэг нь намайг Чулуун гал дахин өрсөж эхэллээ. Миний нүдний өмнө түүхэн баатарууд агаар мандланд нэг юм дуу. Чин дундас би олж сонсно. Чи хаш явна. Бид чухам хаш явдаг бай. Бид хүн байна. Өнгөрсөн цаг модны хатсаас цөхөн болж. Ирээдүйд би галын төлөв салж байна. Тэр арай анх цэцгэлж байсан мод цэцгэлж. Өнгөрч байгаа нарны туяанд гэрэл. Би тэнд хэсэгэн байж дээшээ харцах ёстой. Хизээ нэг өдөр харанхуйн дунд саран мандна гэдэгт итгэлтэй байсан. Нар 100 удаа жаргасан ч саран мандаагүй. Олон хоног би хамгийн хол хүрч болох газар олох гэж газар дэлхийхэд дөрвөн удаа. Энэ замд төгсгөл гэж би юм. Айшуугаа хүндий болж, хүндийн хавцал болон хөвөлж. Үхвэнэс өнгөн сэндэгдэгдэг нь. Би хэдийгээр төрсөн ч. Энэ үлсэн цаад тэр нэг тийшээ газар мөрт. Түүнийг үгүй болгосон бүхэл биеэр мэдэрдэг.
амсгалахын замдалгүй би алга болов. Хурж үлч чадах газарт хөрхээрээ их сонир мэдэрч. Зүүднээс ургуун гарсан өнөд сүм мэдл. Эртний талай. Тэгэхэд л би ойлгосон. Бидний мэдэх ертөнц эндээс л үсэлтэй. Гоё үзэсгэлэн гэн шиг. Би тэнд харамхан зор хүлээв үү? Цаг хугацааны үдс хүртэл хүлээв үү? Цаг хугацаа. Утаг учрыг нь мартаж өргөж. Эргэн тойрны бүх юм нөрөн өгд. Надад сухарай сонсон. Сүр замгүй гэдгээ мэдсэн. Нүцгэн нэрээ нүцгэн бүцэн. Бидний төрхөд салих сэвэлцэж байсан. Бид юу ч мэдэхгүй. Энэ тэнгэрийн салих, энэ тэнүүлж салих, энэ мишигч бүйн салих.